Нийслэл хотын хамгийн үнцэнтэй байршил дахь төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаарт Европын хэв маягийг байгалийн үзэсгэлэнтэй хослуулсан Casa DaVinci төслийг онцлог өргөх болно. NCD Group-ийн хэрэгжүүлж байгаа Casa DaVinci төслийн талаар дэлгэрэнгүй ярилцахаар төсөл хэрэгжүүлэгч Номин Construction Development Group-ийн гүйцэтгэх захирал ноён хөрөлхөө Bloomberg телевизийн студид хүрэлцэн ирээд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, тандсан өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тэгэхээр Casa DaVinci төслийн хувьд бусад хаусны төслүүдтэй харьцуулахад бас онцлог давуу тал нь юу байгаа юм бол? Тэгэхээр энэ төслийн гол онцлог гэвэл одоо илүү хүмүүсийнх нь одоо эрэлт хэрэгцээнд нийцсэн. За, дээр нь бол хувийн орон зайг бүрэн хангасан 5 тухтай. За, хувийн орон зайг хангахын зэрэгцээ нийтийн буюу одоо нийтийн эзэмшил хүмүүсийн бас нийтээрээ байхын сонирхлыг агуулсан ийм төсөл болж байгаагаар онцлог юм. За, төслийн өөрийнх нь бас нэг онцлог бол бид өрн дорныг холбосон буюу уламжил шинжилгээг хослуулсан ийм одоо онцлог төсөл болж байгаа. За, энэ юу юм гэхээр одоо Монгол архитекторууд, дизайнерууд, Итали архитектор дизайнеруудтай хамтраад Италийн хэм маягийг Монголын одоо нүүдлийн соёл иргэншилд хослуулах улмаар одоо орчин үеийн одоо энэ хэв маягийг одоо шинжлэх тийм ээ хүмүүст бас шинэ амьдралын хэв маягийг одоо хүргэх ийм зорилгоор бол энэ төслийг хийж байгаа. За, бидний одоо харж байгаагаар бол энэ төсөл маань бид одоо өмнө бүтээн байгуулсан хүмүүсийн сайн мэддэг болсон River Garden гэж төслийн одоо хоёр дахь хуулбар гэж бас хэлж болно нөгөө талаасаа. Яг л гэж хэлж байгаа гэхээр бид бол River Garden төслийг анх хийхдээ бол Улаанбаатар хотод за Монгол улсад бол шилдэг ногоон отхон байна гэсэн ийм өөрөөтэйгээр хэрэгжүүлж байсан бол одоо энэ Casa DaVinci төсөл бол өөрөө илүү одоо хүмүүст одоо 5 дахь эрхэмлдэг хүмүүст за мөн одоо яг одоо хаусын хоргол гэж ямар байдаг юм бэ гэдгийг үзүүлэх юм жишг төсөл болно гэж ингэж харж байгаа. Тэгэхээр яг одоогийн хувьд бол хаусны одоо энэ зах зээл харьцангуй Монгол бага байна, тутмаг байна гэсэн үднээс Casa DaVinci төслийг бол хэрэгжүүлж байгаа юм байна. Ирэх ер нь 5-аас 10 жилийн хугацаанд ч юм уу хаусны зах зээлийн төлөвийг яаж харж байгаа вэ? Яг энэ хэрэглэгчдийн тоон өсөх юм төлөв байгаа болов? Ер нь бол хаус гэдэг маань өөрөө бол бас одоо орон сууцны нийт зах зээл дээр аваад үзвэл бас хумигдмал гэдэг юм уу та тийм баг хүрээнд яригддаг зах зээл. Гэхдээ одоо хүмүүсийн өнөөдрийн одоо амьдралын хэм маяг хандлага бол жилээс жилийн хөлсөө өөрчлөгдөж байгаа. Илүү одоо өөртөө 5 тухтай, илүү одоо гэртээ амьдрахтаа илүү таашаалыг авах энэ орчныг бол хүмүүс ирж хайж байна. За, энэ ч үүднээсээ бол одоо нийт жишгээр нь аваад үзвэл 2 өрөө байрнаас 3 өрөөлөө шилжих, 3-аас 4 өрөөлөө шилжих тийм магадгүй одоо орон сууцнаас хаус руу шилжих, буцаад хауснаас орон сууц руу шилжих энэ хөдөлгөөн бол байнгын байна гэж ингэж ойлгож байгаа. Ер нь олон улс ч гэсэн жишгэн юм байдаг. Үүний зэрэгцээ бол ер нь бид яг хауст амьдрахыг хүсэж байгаа хүмүүст зориулсан тэр эрэлт хэрэгцээг нь хангаж чадах юм бол энэ зах зээл бас байна. Өөрөөр хэлэх юм бол одоо хүмүүсийн амьдралын тодорхой нэг хэсэг үе мөчлөгт бол энэ хаусын хэрэгцээ бол зайлшгүй үүсэж байна гэж ингэж харж байгаа. Яг энэ утгаараа гарах юм бол хаусын зах зээл байна уу байгаа. Тэгээ ирээдүйд ч гэсэн энэ бол өснө нэмэгдэнэ. Улаанбаатарт одоо 4 зүг рүүгээ бол өргөжөнд хэлнэ. За, энэ утгаараа хүн бол айлуулах өөрийнхөө одоо хотын гаднах одоо амьдралын 5 дахь чухалчилж бас хотоос гадагшаа гарч амьдрах гэдэг энэ бол бас одоо эрэлт бол байна гэж харж байгаа. Тэгэхээр NCD Group-ийн хувьд бол орон сууцны төслүүд дээр нэлээдгүй олон жил ажиллаж байгаа туршлагатай нэг төслөөс дараагийн төсөл хүртлээр байнгын сайжруулалт хийж судалгаан дээр үндэслээд шинэ төслүүдэд хэрэгжүүлдэг гэж байсан. Тэгэхээр харилцагч болгон мэдээж хэрэглэгч болгон өөр өөрсдийн гэсэн шаардлага хэрэгцээ бол байдаг бах. За, тэр болгоныг төсөл болгон дээр хэрэгжүүлэхэд бас нэлээд хүндрэлтэй байдаг бах. За, яг Casa DaVinci төслийн хувьд хэрэглэгчдийн ямар шалгууруудыг, чиг хандлагуудыг шингээж өгсөн болов? Одоо нэг хэсэг бол нэлээд олон одоо айл өрхүүд хотын гадна хаусууд барьлаа, цуслангийн бүсэд барьлаа. За, энэ нь бол өөрөө ямар дутагдaltaй байсан гэхээр
Нэг бол ганцаараа ингээд хаус барьчдаг. Эсвэл 2-3-аараа барьчдаг. Гэтэл тийшээгээ нөгөө хурж очих зам харилцаа дэд үтс өөрөө бас асуудалтай. Дээр нь харуул хамгаалалт, дахиад дээр нь ашиглалтын зардал, дэд үтцийн одоо хүрэлцээгүй байдал. Энэ бүхнээсээ болоод одоо бол зарим хаусууд ашиглалтгүй болчиход байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр тухайн хөрөнгө бол өөр ашиглалтай байж үн цэнтэй байдаг. Тэгжээж одоо тэр хүндээ одоо хэрэгтэй байдаг. Гэтэл өөрөөр ийм одоо хэрэггүй үйл хөдлөлтүүд бас бий болсон. Энэ юутай холбоотой юм гэхээр нэг хүн болвол ганцаараа амьдардаг, нийтээр амьдардаг. Тэгэхээр энэ хаус гэдэг маань өөрөө бас хаусын хороол байх хэрэгтэй гэсэн ийм концепц явж байгаа. Үүний зэрэгцээ нөгөө нийгмийн үйлчлэгийг авах боломжтой байх хэрэгтэй. Тэгээд тэрэн дотроо нөгөө инженерийн дэд үтсэн шийдэгдсэн байх хэрэгтэй. Аюулгүй байдал хангагдсан байх хэрэгтэй. Нийтийн одоо эрх ашиг нь одоо тийм туссан байх хэрэгтэй. Одоо найз нөхдөд хүрээлтийг үүсгэх боломжтой байх хэрэгтэй тийм. Нийгмийн харилцаанд орох боломжтой ийм байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүхэн дээр бид нар судалгаа хийгээд үзэхээр ер нь бол яг саний ярьдаг нь дэд үтсүүдийг шийдсэн. Нийгмийн болон инженерийн дэд үтсүүд шийдэгдсэн. Хүн өөрөө тэнд бас 5 дахь эрхэмлдэг хүмүүст 5 дахь хангаж чадах ус хувийн орон зайтай, эдэлбэр газартай, за мөн нийтийн одоо тэр хэрэгцээнд хангагдсан ийм хаусаар бол тодорхой бүлэг хүмүүсийн хэрэгцээнд заашгүй байгаа маа гэдэг ийм үндсэн дээр энэ одоо хаусын одоо ажлууд бол өслийн ажлууд эхлээд одоо эхний ээлж ажлууд нь бол дундчтанд орцсон явж байгаа. Тэгэхээр NCD Group-ийн хувьд бол Garden City нэг төслийг одоо ашиглалтанд оруулахаар явж байгаа. Тэгэхээр цаашдаа ямар хуу төслүүд дээр ажиллахаар бас төлөвлөж байгаа вэ? За одоогийн байдлаар бол бид нэр ер нь бол 4 төслөөр зэрэг ажиллаж байна. За энэ дотор бол одоо River Garden 2 гээд River Garden 1 төслийг үргэлжлүүлж явж байна. За үүний зэрэгцээ River Plaza гэж шинэ төсөл байгаа. За энэ бол одоо илүү бизнес зэрэглэлийн доороо бүх үйлчлэгээ төвлөрсөн смарт консорж үйлчлэгээ ийм төсөл байгаа. За үүний дараа бол бидний одоо яриад байгаа Casa DaVinci байна. За өнгөрсөн жил эхлүүлсэн Garden City төсөл байгаа. За энэ төсөл бол бас их амжилттай явж байгаа төсөл. Энэ бол яг одоо Улаанбаатар хотын шин суурьшлийн бүс болох Ярамны дэмжид за яг одоо Улаанбаатар хотын шин захиргаатай хөрш залгаа оршиж байгаа ийм төсөл байна. За энэ төсөл маань бол бас зах зээл дээр танилцуулагдаад одоо бол бас маш амжилттайгаар хүмүүст одоо хүрээ явж байгаа. Маш их баярлалаа. Одоо хэрэгжүүлж байгаа бас цаашаа хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажлуудаа танилцуулсанд баярлалаа. За баярлалаа. Та бүхэндээ амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлгийн энэ хэсэгт Номин Construction Development Group-ийн гүйцэтгэх захирал ноён хөрөлгөөтэй ярилцсан байгаа. Харин хэсэг хугацааны завсарлагын дараагаар компанийн төсөл дээр очин танилцуулна. Casa DaVinci хаус сатгын нь нийт талбайн 60% буюу 12 га талбайд ногоон байгууламж байгуулахаар төлөвлөд байна. Энэ нь барилгын салбарт мөрдөгддөг ногоон байгууламжийн стандартаас 2 дахин өндөр үзүүлэлт болж байгаа маа. Олон улсын болон дотоодын чанар стандартад нийцүүлэн барилгажуулан тохижуулахад Итали архитекторуудын шийдлийг тусган авч 100% дотоодын ажлаа хүч болоод хөрөнгө оруулалтаар бүтээн босгож байгааг төсөл хариуцсан захирал онцолж байсан юм. Нэвтрүүлгийн энэ хэсэгт барилгын чанар стандарт болон хийцийн талаар дэлгэрэнгүй хүргэх болно. Хоёулаа яг одоо Casa DaVinci төслийн барилгын талбай дээр зогсож байна. Тэгэхээр барилгын хийц болоод онцлог талаас нь илүү дэлгэрэнгүй ярьж өгөөч. Манай төсөл хийж байгаа хаус маань бол бүрэн зүтгэмэл болон төмөр бетон каркасан ийм хийцэлтэй байгаа. Энэ маань болохоор барилгын орон ба дүрмийн дагуу 8 баалын газар хөдлөлтөй төсвөртэй ийм барилга байгууламжийг зураг төслийн дагуу өндөр чанартай хийж бүтээгэж байна. Барилгын гүйцэтгэл одоо ер нь хэдэн хувьтай байгаа вэ? Цаашдаа ер нь хийгдэх томоохон ажлуудаас дурдвал юу байгаа вэ? За төслийн хувьд маань 30% дагмад дээр явж байна. Цаашдаа хийх томоохон ажлууд бол манай барилгын каркасны ажил бол бүрэн хийгдэж дуусж байна. Энийг үргэлжлээд фасадны ажил болон цон хаалга суулгах, дээврийн ажил, мөн гадна шугамын инженерингийн ажлууд одоо явагдахаар төлөвлөгөөтэй байж байна. Гадна тохиолдлын хувьд бас хэдэн хувьтай байгаа юм бол хэдийн хэмжээний ажил бас хийгдэхээр төлөвлөж байна. За гадна тохиолдлын хувьд бид нэр өндөржилт болон автозам, явган замын ажлыг хийгээд эхэлсэн. Ногоон байгууламжийн ажил маань одоогийн байдлаар бас 20% явж байгаа. Энд бид нэр шаардлагатай ногоон байгууламж, түүний шаардлагатай мод, бут сөөгийг бас төслийн талбай дээр ургуулад бэлдэж байгаа. Энэ маань төслийн талбай бэлэн болоход
айлын эзэмшил газар болон зам талбай ногоон байгууламжийн хэсгэд мод бутнууд маань одоо нүүлгэн одоо тарилтуудыг хийнэ. Тэгэхээр NCD Group-ийн хувьд бол одоо ногоон барилга байгууламж, ногоон орчныг бүрдүүлэхэд нэлээд анхаардаг байгаа. Тэгэхээр техник технологи болоод барилгын материалаа сонгохдоо ч гэсэн ногоон шийдлүүдийг гаргасан баг. Яг эдгээрээс дурдвал юу байгаа вэ? За манай компанийн онцлог бол ногоон ирээдүг бүтээн гэсэн эрхэм зорилготой ажиллаж байгаа. Үүнийхээ хүрээнд бол барилгын салбарт тэр тусмаа одоо амны орон сууцны салбарт бид нэр илүү шин дэвтэлтэй технологи тэр дундаа ногоон технологиг ашиглахыг зорьсон байгаа. Хамгийн нэгдүгürt бол бид нар нарны зайн хураагуурыг энэ төсөл дээр ашиглаж байгаа. Тэгэхээр тухайн айлд хэрэгтэй цахилгааны эрчим хүчний тодорхой хувийг нарны зайн системээр бид нар нарнаас энерги аваад ингээд айлынхаа хэрэглээг хангах юм боломжтой байгаа. Олон жилдээ бол энэ маань айлд бас хамгийн өндөр эдийн засгийн хэмнэлттэй ийм шийдэл болсон байгаа. Мөн усны хэмнэлттэй ийм шийдлийг бас төсөлд ашигласан. Энэ нь юу вэ гэхээр төсөлд ашиглаж байгаа бүх тоноглол, угаалтуур, суултуур, холигч энэ төр маань бүгдээрээ усны хэмнэлттэй 30% хүртэл усыг хэмнэх ийм зорилготой ийм технологиудыг сонгож ашигласан байгаа. Үүнээс гадна барилгын фасад болон дээвэр, суурьнд дулаалгыг одоо барилгын норм ба дүрм зааснаас илүү нөөцтэйгээр төлөвлөж өгсөн байгаа. Энэ нь юу вэ гэхээр тухайн барилгад ашиглаж байгаа хан, хийц, дээврээр алдах дулааныг бол хамгийн байх боломжтой хэмжээгээр бууруулсан. Бидний бас сонгож ашигласан хаалга цонх маань өөрөө энергийн хэмнэлттэй барилгын стандартыг хангасан. Хаалга цонхоор алдагддаг дулааныг бол бид нар бол хамгийн бага байлгаж чадсан. Энийгээр бас давуу талтай байгаа. Дэд бүтцээ ер нь яаж шийдсэн юм бол? Гадна цэвэр, гадна бохор, цахилгаан бүгдээрээ төвийн одоо шугамд холбогдсон учраас найдвартай их усүрийг бид нэр хэрэглэгчтэй амлаж чадж байгаа. Үүнээс гадна төсөл маань өөрөө цахилгаан тасарсан үед одоо нөөц генератортай, ус тасарсан үед нөөцийн савтай гэх мэтлэн инженерингийн одоо тухайн төсөл байх ёстой шаардлагатай хамгийн орчин үеийн шаардлагыг хангахаар бүх инженерингийн дэд бүтцийг бол төлөвлөж эндээ тусгаж хийж байгаа. Төсөл 2021 он хүртэл хэрэгжинэ гэдэг жийсэн. Ер нь ямар үе шаттайгаар ашиглалтанд ороод явах юм бол цаашдаа бас чанарын хяналт нь яаж явагдах вэ? Төслийг хэрэгжүүлж байсан одоо туршлаган дээр үндэслээд чанарын хяналтыг бол тогтмол хийдэг. Энэ маань өөрөө төслийн алба, тэр дундаа төслийн удирдлагын хэлтс маань бүх төслийг ижил нэг стандартаар чанарын өндөр түвшинд явуулах энэ ажлыг хангаж ажилладаг. Учираас төслийн чанар дээр бол бид нэр байнгын хяналтыг бол тавьж ажилладаг байна. Casa DaVinci төслийн архитектур шийдлийг Италийн Vinci тосгоны барилга байгууламжийн өвөрмөц хэм маягийг орчин үеийн шийдэлтэй хослуулснараа онцлогтой. Төсөл дээр хамтран ажилласан Итали архитектортой бид Итали барилгын хэм маяг онцлог давуу тал болоод үүнийг Монголд хэрхэн нутагшуулсан талаар ярилцсан юм а. What did you mainly focus on? Та энэ төсөл дээр ажиллахдаа юуг чухалчлан ажилласан бэ? Бусад хаусны төслүүдтэй харьцуулахад ялгарах онцлог давуу тал нь юу байх вэ? I think our role, our scope was to take the best of our tradition. Бид Casa DaVinci төсөлд Итали архитектурын шийдлийг тэр чигт нь хуулбарлах биш. Харин Монголын газар нутаг болоод байгалийн тогтоц, ёс заншил, хүмүүсийн амьдралын хэм маягийг тусган цогц шийдэлтэйгээр төлөвлөсөн. Something that we did in Italy or in Europe, but something that Сүүлийн 10 жилийн хугацаанд хурдцтай өсөж байгаа Монголын барилгын салбарт шинэлэг өнгө төрхийг тодорхойлсон хаусны төсөл болсноор онцлогтой юм. Casa DaVinci төслийн гадаад засал орчин үеийн шийдэлтэй харагдаж байсан бол дотоод заслын хувьд холимог шийдэлтэй байна. Энэ хэв маягийн талаар ярьж өгөөч. Well, in the exterior we used Таны хэлсэнчлэн экстерьерийн шийдэл нь илүү орчин үеийн шинж чанартай. with some recall elements from Tuscany, just like the ancient. Үүний дээр төслийн бүтээн байгуулалтад Леонардо да Винчигийн үлгийн нутаг Тосканы тосгоны эртний цайз цамхгийг санагдуулам чулуун хан, чулуун зам, ногоон байгууламж зэрэг элементүүдийг тусгаж өгсөн. Something belonging to Tuscany where Leonardo da Vinci lived. About the interior, we work in. Интерьерийн хувьд гэвэл бид хоёр хэм маягийг нэгтгэсэн. Well, is one way, but in two different style. Fusion хэм маягаар шийдэж өгсөн. Fusion хэм маяг гэдэг нь нэг дизайны чиг хандлагад баригдалгүйгээр хүний хэрэгцээ шаардлагыг хангах үүднээс хоёр өөр төрлийг нэгтгэсэн хэв загвар юм. From the modern, and so in a kind of fusion way. And in another villa we use more shade. Бид зарим хаусыг классик, модерн хэм маягтай тогтчулсан бол харин өөр хэсгийг нь luxury, classic хэм маягаар тогтчулсан. Энэхүү хосолсон шийдэл нь дахин давтагдчихгүй бас хуучрашгүй юм.
Дэлхийд Итали барилга архитектурын шийдэл нэлээдгүй алдартай байдаг. Чухамдаа юу нь ингэж алдаршуулдаг юм бол? Of course, it's not only style, not only the design that is important, but also the. Итали архитектурын онцлог нь загвар хэм маягийн хувьд хараа булаам сайхнаас гадна орон зай мэдрэмж, цаг үедээ тохирох шаардлага, хэрэглээ зэрэг дээр тулгуурлан өнгөрсөн ба одоогийн тусгалыг нэгтгэн харуулдаг явдал юм. Энэ үзэл суртал маань Итали барилгын хэм маягийг олон улсад хүлээн зөвшөөрөгдөхөд нөлөөлсөн болов уу гэж би хувьдаа бодож байна. Би Монголд 6 дахь жилдээ ажиллаж амьдарч байна. Энэ хугацаанд монголчуудын амьдралын хэм маяг хөрш сэргэлдээ Азийн бусад улс орнуудтай харьцуулахад Европын соёлтой илүүтэй ойр болохыг мэдэрсэн. Баяр ёслол тэмдэглэх ёс заншил, гэр бүл төвтэй амьдралын хэм маяг зэргээс нь тав тухтай байдлыг чухалчилдаг ард түмэн болохыг олж харсан. Иймээс бид орон зайн зохицуулалт бүтээн босгох туршлагадаа тулгуурлаж хамгийн зөв шийдэлтэй монголчуудын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан хувийн зай талбай, нийтийн эзэмшлийн газрыг хотхны ерөнхий төлөвлөлтөд тусгаж өгсөн юм. Монгол орны хувьд эрсдэс уур амьсгалтай. Уран дулаан цаг богинохын ч гэсэн Casa DaVinci хотхон оршин суугчдаа хувийн эзэмшлийн талбайдаа гэр бүлээрээ дурсамжтай цагийг өнгөрөөх боломжийг бүрдүүлж өгсөн юм. Монгол орны уур амьсгал байгалийн тогтоод салхины чиглэл зэрэг өргөн хэмжээний судалгаа хийж төслийн бүтээн байгуулалтыг эхлүүлсэн байна. Харин нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Casa DaVinci төслийн бүтэц дотоод зохион байгуулалтын талаар дэлгэрэнгүй өргөх болно. Casa DaVinci хаус хотхон хотоос холгүй цэвэр агаар байгалийн сайханд байрлахаас гадна нийтийн эзэмшлийн талбай болон хувийн орон зайг хослуулан төлөвлөснөөрөө оршин суугчдын тав тухтай амьдрах нөхцөлийг бүр хангажээ. Үйл хөдлөх хөрөнгийн төслийг хэрэгжүүлэхэд хамгийн чухал нь байршил гэдэг. Тэгэхээр танаа яг энэ Casa DaVinci төслийн хувьд ардтын хамыг сонгож байршлыг сонгосон байна. Энэ байршлын гол үнцийн давуу талыг нь юу гэж тодорхойлж байгаа вэ? Шинэ суурьшлийн бүсд болохоор Улаанбаатар хотын төлөвлөлтөөр болохоор яг ойр орчимд нь дан хаусны төсөл байна гэж ерөнхий зураг гарсан. Тэгээд тэрнийхээ дагуу байгаа учраас амьдрах орчинд бол маш сайн. Хаусны хотхын хажууд өндөр байшин барих нь бол маш зохимжгүй байдаг учраас хүнд бол энэ тав тухтай амьдрахад бол ойр орчмын барилгажилт бол маш чухал байдаг. Энэ нь бол энэ Casa DaVinci төслийн ойр орчимд бол өндөр байшин бол байхгүй. Бүгд хаусны төслүүд болж байгаа. Дээр нь уул руугаа арстын хаам руу шахуу байрлсан учраас байгалийн урсгал нь бол өөрөө их эерэг тийм байгаа учраас амьдрахад бол маш тааламжтай гэсэн. Casa DaVinci гэдэг нэр нь өөрөө айгүй анхаарал татж байгаа юм л да. Яагаад ер нь энэ нэрийг сонгосон юм бол? Сонгох болсон шалтгаан нь бол нэгдүгээр бид зохицол бүр төсөл хэрэгжүүлнэ гэдэг утгаараа судалгаа хийгээд ингээд үзсэн. Ер нь бол биднээс Италийн хэв маяг дизайн тийм ээ. Энэ концепц бол Монголд бас байдаг юм байна. Дээр нь энэ төслүүдийг бас хийхэд илүү худалдаа авч болон дизайны хувьд бол цогцолох юм байна гэдэг үүднээс Итали юг сонгосон. Италид бол бас амьдралын хэм маяг нь бол бас гэр бүлийн тийм уур амьсгалтай бас амьдардаг. Дээр нь ногоон байгууламж маш сайтай. Дээр нь Монгол хүний бас амьдралын зарим нэг хэм маягтай өнгө мөнгөний хувьд бол бас зохицох тийм хоорондоо нийлэмж бас байгаад байгаа. Тэрийг нь үндэслэж бас биднээс энэ нэрнэн дээр бас фокусолж бас ажиллаж энэ нэрийг ер нь зохих юм байна гэж үзсэн. Дээр нь Итали хэм маягийг Монголын хөрсөн дээр буулгаж монголчуу амьдралын хэм маягийг Итали хэм маягтай хослуулж ийснээр бас манай төслийн гол онцлог дээр нь нэрэнд ч бас чухал нөлөө үзүүлсэн. Тэгээ тэр хэм маягийг тусгасан учраас энэ нэрийг бас ингэ сонгосон. Тэгэхээр зарим улс орнуудын туршлагыг харж байхад ерөнхийдөө бол зөвхөн өөрийн байшин, хаус гэхээс илүүтэйгээр ойр орчимдоо жижигхэн гардентай эсвэл өөрийн одоо юм эзэмшлийн талбайтай байдаг. Яг Casa DaVinci төслийг харахад бол яг энэхүү концепцийг бас хэрэгжүүлсэн юм шиг харагдаж байна л да. Тэгэхээр гол яг концепцийн онцлог нь давуу тал нь юу байгаа юм бэ? За юу Casa DaVinci төсөл дээр бас онцлог давуу тал нь бол хувийн эдлэн газар болон хувийн арын одоо тогтчлолтой хэсэг болон нийтийн эзэмшил хоёрыг бол зохицуулж өгсөн. Дээр нь манай хотхон бүх байшингуудын ард нь эдлбэр газар дээрээ
амар суух талбай, террас, тэгээд хүүхдийн баг зэргийн тоглох талбай тийм ээ. Дээр нь найзууд болон гэр бүлэрээ суугаад амрах тийм талбайнуудыг бэлдэж өгсөн байгаа. Энэ нь бол тохичлтын хувьд бол бас шинэлэг тийм тохичлттой тийм хотгон болох уу гэж тийм найдаж байгаа. Тэрний дагуу бас зураг төсөл юм зохион байгуулж ийсэн байна. Манай нуурын хажууд бол ингээд яг нууртайгаа ингээд залгасан клуб хаус ойрлж байгаа. Тэгээд клуб хауст маань бассейн, фитнес, ресторан, тэгээд хөлөө авах, гоо сайхны жижиг мини маркет гэсэн ийм зохион байгуулалтаа 2 давхар байгууламж барихаар төлөвлөж байгаа. Тэгээд бүх дизайн концепц юм бол бүрэн гарсан. Одоо худалдаа авагч нартай танилцуулаад ингээд барилгын ажлыг нь бол удахгүй эхэлнэ. Ер нь бол 2019 оны сүүлээс 2020 он гэхэд ер нь өрн дуусахаар төлөвлөсөн ажиллаж байгаа. Нуур нь бол 2019 онд бол нуур болон орчны тоглоом хүүхдийн тоглоомын талбай нь бол бүрэн дуусахаар зураг төсөл нь гараад дизайн төлөвлөлөөд ингээд ажилдаа орцсон ингээд явж байна. Casa DaVinci төслийн хувьд бол Итали хэв маягийг шингээж өгсөн гэж байгаа. Тэгэхээр яг интерьер дизайн дээр ямархуу шийдлүүдийг яг оруулж өгсөн нь Итали хэв маяг гэдгийг тодорхойлж байгаа юм байна. Зочны өрөө болон гол хэрэглэгддэг өрөөнүүдийг бол цэлгэр том хийж өгсөн. Дундаж хэрэглээтэй өрөөнүүдийг бол дундаж хэмжээтэй хийж өгсөн. Шаардлагагүй том орон зайнууд бол одоо биднээс бол тэрэн дээр бол анхаарч ажиллаж төлөвлөлтөн дээр зөв зохион байгуулах гэж хичээж ажилласан. Фьюжн дизайн гэдэг нь бол дан ганц нэг төрлийг бас барьдаг. Аль болохоор олон төрлийн дизайныг хоорондоо хослуулж хийж тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлсэн тийм л интерьер дизайныг хийж байгаа. Тэр нь бол фьюжн дизайн гэж ер нь бол ойлголт авч байгаа. Тэр нь бол contemporary, classic, modern, fusion гэсэн ийм гол чиглэлүүд байж байгаа. Тэгээ энэ бүгдүүд нийлээд хамгийн гол нь амьдрахад тав тухтай ийм амьдрах орчныг л бүрдүүлэх нь бол фьюжн дизайны гол зорилго, бидний бас гол зорилго байгаа. Итали хэв маягийн бас гол зорилго байгаа тийм. Гадна фасадн дээр Итали хэв маягийг оруулсан гол элементүүд бол өнгө байгаа, чулуу байгаа, мөн цонхны хуваалтууд байгаа, цонхны үзэгдэх орчин байж байгаа. Мөн бидний гол тогтчлтон дээр байх юуны сүнээр болон чимэглэл болон урлагийн бүтээлүүд нь бол Итали хэв маягийн гол шингээсэн байгаа. Мөн замын чулуу, явган замын чулуу болон мод бүтэн бас Итали хэв маягтай зохицож хийсэн байж байгаа. Тэр нь бол гол Итали хэв маяг байгаа. Ер нь бол Casa DaVinci бол нэгдүгээр цогцлбор хотхон, хоёрдугаарт болохоор харуул хамгаалалт болон ногоон байгууламжийн хувьд бол маш том зохион байгуулалттай, маш цар хүрээ сайтай ингэ зохион байгуулсан байгаа. Тогтчлтын хувьд дээр нь энэ интерьер дизайны хувьд, Италийн хэв маягийн хувьд, тэгээд эзэлж байгаа объемын хувьд ч гэсэн үн цэнийг бол маш өндөр дөрөх болов. Дээр нь Улаанбаатар хотын дид үсттэй Улаанбаатар хоттой хамгийн ойрхон байгаа, төв зэгтэй ойрхон байгаа гэдгээрээ бол энэ хотхны үн цэн нь бол орших бахаа л гэж бодож байна. Байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар хотын төвөөс 12 км-ийн зайд Ардтын аманд байрлах NCD Group-ийн Casa DaVinci House хотхны төслийг танилцууллаа. Хамт байсан танд баярлалаа.